Төстэй хэд шүү дээ. Би нэг зүйл хэлжсэн. Би өөртөө баярлаа. Микрофон гоо би нэг зүйл үнэхээр хэлэх болохгүй. Тэгээд би үнэхээр өөртөө баярлаа гэжсэн. Pinecone сурах шийдвэр гаргасан. Би өөртөө баярлаа. Тэгээд энийг ингээд хүнд замаар баг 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 цагаар ингээд тэгэл мэдээж тэр чин тэр хогоор ингээд амжиргааны асуудал бас яригч байгаа. Тэр мөр ажиллаа хийх шөнө орой морой гээд ингээд өөрийгөө зориулаад те дуустал ингээд явж чадсандаа бас би өөртөө баярлаа гэж өөртөө талархмаар байна. Аа, тэгэнгүүтээ энийг ингээд өнөөдөр ингээд төсгөөд ингээд зогсож байгаадаа бас сертификатаа гардаж авч байгаадаа би өөртөө баярлж байна. Та нар ч гэсэн өөртөө баярлаарай гэж ангийнхандаа тэгэл бүгдээрээ л инээлтэл айгууд have fun лсэн л да. Тэгээд яг тэр бол яг би бас ер нь яг нөгөө тэг Pinecone төгсөж явах үед өөртөө их аюух талархсан. Би энэ шийдвэрийг гаргачлаа. Энэ ард нь гарчлаа штэ.